За энэ хамгийн гүшүүний гинтер турж гэн төслөө танилцуулно. Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол улсын их хурлын гишүүн Жэ Батжаргал, Дэ Батлуут, С Бямбацогт, Гэ Гамболд, Ц Эдэрбат, Н Наранбаатар, Ц Сандаг Очор, Т Инг Төвшин нараас 2022 оны 3 дугаар сарын 24-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын ороо 2022 оны 4-р сарын 5-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч зөрчил оногдуулах шийтгэлийн үндсэн төрөлд сануулгах шийтгэлийг шинээр хуульчлах, зөрчил гаргасан этгээдэд давхар шийтгэл оногдуулж байгаа зохицуултыг өөрчлөх, торгуулийн хугацаанд нь төлөх хөшүүрэг бий болгох зэрэг зорилгоор зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын орооны хуралдаанаар төслийн хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн шатша сануулгах шийтгэлийг шинжээч доногдуулах зохицуулт хуулийн төсөл байгаа хэсэг талаар улсын хурлын гишүүн БНК 2 хуулийн төслийн зарим зохицуултыг хэрэгжүүлэх явцад хүндрэл гарах хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Илмөнхбаатар зөрчил тооцох шаардлагагүй зарим үйлдэлд зөрчлийн тухай хуулиар хариуцлага хүлээлгэж энэ нь нийгэмд бухимдал үүсгэж байгааг шийдвэрлэх, мөн зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийг хамтд нь өөрчлөх талаар Улсын хурлын гишүүн БНК 2 зөрчлийн тухай хууль нь нийгмийн дэг журмыг зохицуулж байгаа бөгөөд цаашид хуулийн хэрэгжилтийг нэг мөр хангаж иргэдэд зөрчил гаргадаггүй байх соёлыг төлөвшүүлэх, түүнчлэн төсөл заасан сануулгах шийтгэлийг зөрчлийн шимжээс хамаарч ялгамжтай зохицуулах талаар Улсын хурлын гишүүн Б Пүрүдэрж сануулгах шийтгэлийг хуулийн төсөлд оруулсныг дэмжиж зөрчлийн хуулиас гүтгэх заалтыг хасаж эрүүгийн хуулиар зохицуулах болсноор иргэдийн үг хэлэх үзэлдлээ илэрхийлэх эрхчлөө хязгаарлах үндэслэл болсон талаар Улсын хурлын гишүүнээс амар сайхан нийт гарч байгаа зөрчлийн 95% замын хөдөлгөөний зөрчил эзэлж байгаа бөгөөд цаашид зөрчлийн тухай хуулийн үйлчлэх хүрээ хязгаарыг наривчлах тогтоох, хариуцлагын тогтолцоо, хуулийн хэрэгжилтэнд анхаарах талаар Улсын хурлын гишүүн Бэ Дэлгэр сайхан зөрчлийн торгуулийн иргэн төлөлд хангалтгүй байгаа бөгөөд олон улсын сайн жишгт нэвтрүүлж хуулийн хэрэгжилтийг хангах талаар Улсын хурлын гишүүн Эс Бямбацогт зөрчлийн тухай хууль батлагдсанаар олон төрлийн хяналт шалгалтын давхардлыг арилгаж зөрчлийн хяналт шийдвэрлэх эрх бүхий албан тушаалтныг авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байх эрх зүйн зохицуулт бий болсныг онцолж зарим төрлийн зөрчил эхлээд сануулдаг зөрчлийг давтан гаргасан бол торгдох байх нь ашиглагдaltaй талаар Улсын хурлын гишүүн Иш Ажиша зөрчлийн тухай хуулийг бүхэлд нь шинжлэх шаардлага үүссэн бөгөөд сануулгах шийтгэлийг дэмжиж байгаа талаар санал хэлсэн болно. Зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувь 60% дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрх мөшүүдээ зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэгчд өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.